За, яасан яасан гинэ? Та ерөөсөө л 4 сарын 20-нд Хангайрд ордонд болох нийслэлийн газрын албанаас зарлаж байгаа газар эзэмших, ашиглах эрхийн дуудлага худалдаанд оролц. Тэр нь тэгээ яадаг? Нийслэлийн 6 дүүргийн 29 байршил. Амины болон нийтийн орон сууц, аялал жуулчлал, үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээний зориултаар газар авахыг хүссэн хүн бүрт нээлттэй дуудлага худалдаа. Наадах чинь тэгээд нөгөө багийн над зарах гэж байгаа газараас юу гараад давуу талтай? Хамгийн гол нь нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу техникийн нөхцөл саадгүй, архитектор төлөвлөлт бэлэн, бас дуудлага худалдааны анхны үнэ судалгаанд суурилсан хямд үнэтэй болсон. Та шууд хөрөнгөө оруулаад барилгаа барих боломжтой. Жишээ нь та энийг хар даа. Чингис хаан нисэх онгоцны буудлын баруун урд талд байршилтай 5 га газар. Өөр хаана хаана ямар газрууд байна? Тэрийг мэдэхэд ерөөсөө асуудалгүй. Та Улаанбаатар цэг мн болон нийслэлийн газрын албаны сайтууд руу ороод л дуудлага худалдаанд оролцож байгаа 29 байршлаа мэдээд авчихна. Цаг сайхан болжээ.